Энд нэр төр нөхөн үр чүн эрх чөлөөнд халдхыг ажлын байр дахь бэлгийн дарамтаа гэж үздэг. Манай улсад 3 эмэгтэй тутмын нэг нь ажлын байрны бэлгийн дарамтад өртөж байгаа судалгаагаар нотлогдсон байна. Ажлын байрны бэлгийн дарамттай тэмцэх төрийн бус байгууллагуудын 2015 онд хийсэн онлайн судалгаанд 17-70 насны 753 хүн оролцсон. Судалгаанд төрийн захиргаа болон үйлчлэгээ, хувийн хэвшлийн салбараас энэ тэмцүү оролцсон байна. Ажлын байрны бэлгийн дарамтад өртөгсдийн 87% нь эмэгтэйчүүд, 13% нь эрэгтэйчүүд байгаа юм. Үүнээс ажлын байрны бэлгийн дарамтад хамгийн их өртсөн нь төрийн албаныхан буюу 44% эзэлжээ. Ажлын байрны бэлгийн дарамтын хамгийн ихээр үйлдэгддэг хэлбэр нь бид зөвшөөрлөгөө хүрэх, үнсэх, эмзэг газраас нь барих, хувцастайлахаар оролдох гэж судалгаанд оролцсоны ихэнх нь хариулжээ. Мөн янз бүрийн байдлаар санал тавих, зөвшөөрөөгүй төлөө шахалт дарамт үзүүлэх, занл хийлэх хүч хэрэглэх, бэлгийн харьцаанд оруулах тохиолдол түгээмэлгэжээ. Хохирогч буюу бэлгийн дарамтад өртөгч өөрийгөө олж, нэр төр болон ажлын байраа алдахыг хүсдэггүй учраас нууцлагдав гэнэ. Тэр ер нь бол гендер эрэгтэйч байдлын тухай хууль болон эрүүгийн хууль, за бусад холбогдлолттой хуулиудаа уялдуулаад энэ хөдөлмөрийн гэрээ байгуулах төрийн албан байгууллагууд маань үр дүнгийн гэрээ байгуулах гэдэг ч юм уу, дотоод журмандаа энэ ажлын байрны бэлгийн дарамтаас урьдчилан сэргийлсэн нөхцөл байдлыг бий болгох асуудлуудыг бид нэр ярилцаад энэ дотоод журмандаа тусгуулах асуудлыг бол нэлээд одоо боловсруулаад тэн дээрээ санал авч. Ажлын байрны бэлгийн дарамтад өртөгсдийн бие мах бодид үзүүлэх үр дагавар: айц түгшүүрт автдаг болох, сэтгэлээр унаж, стресстэг болох, уйлдаг болох, өөрийгөө буруутгах шинж илрэх, хин нэгэнд гомдож, өвширхөх, нойргүй болох, толгой зүрх өвддөг болох. Ер нь бол гендерийн эрэгтэйч байдлын тухай хуулиараа хүний эрхийн үндэсний комисс тань. Гэхдээ энэ ажлын байрны бэлгийн дарамтын нэг онцлог нь хувь хүний нууцтай холбоотой байдаг. Нэгдүгээрт, хоёрдугаарт нь баримтчлалт. Одоо хүний эрхийн комисс манай эмэгтэйчүүдийн хөдөлмөрийн эмч холбооноос явуулсан судалгаагаар харахад хүний эрхийн комиссд 2 жиллийн дотор 13 хүн ажлын байрны бэлгийн дарамтанд өртчлөө гэж хандсан байгаа гомдол гаргасан. Шо 2-3 байгууллагад 3-4 хүмүүс гарсан. Тэрний зөвхөн 2-ын нь хариу шийдвэр авсан, хариулт авсан. Бусад нь нотлоогүй учраас нэлийн байрны бэлгийн дарамт гэж үзэхэд хэцүү гэсэн юм хариулт авсан байгаа байхгүй. Манай улс 2011 онд гендерийн эрх тэгш байдлыг хангах тухай хуулиар ажлын байрны дах бэлгийн дарамт нь хууль зөрчсөн үйлдэл болохыг тогтоож анх удаа хуульчилсан. 8 жилийн өмнөх судалгаатай харьцуулахад иргэдийн ажлын байрны бэлгийн дарамтын талаарх мэдлэг мэдээлэл сайжирсан. Гэвч энэ дарамт буураагүй нь энэ талын хууль эргэцэн орчин, урьдчилан сэргийлэх болон хохирогчдыг хамгаалах зүйлд нэмэлт шинжилэл хийх шаардлагатай байна гэж мэрэгчлэнүүд үзэж байгаа. Япон улсад эрэгтэй дарга өөрөөсөө албан тушаал доогуур эмэгтэй биед хүрэх байтугай нэг удаа ширт тэгэл тэр нь гомдол гаргах үндэслэл болตก байна. За амар